Хай влогийн үзэгчдээ. За, өнөөдөр би та нартай влогоороо дамжуулаад гоё дэлгүүр хэсэх гэж байна. Тэгээ миний хувьд ихэвчлэн хугацаа авдаг нэг гоё дэлгүүр байдаг. Тэгээ та нартай бас зааж өгье. Ер нь бол загвар бүрээс маш цөөн тоогоор оруулж ирдэг. Тэгсэн мөртлөө маш боломжийн үнэтэй мөртлөө аймар чанартай хувцаснуудтай. Тэгээд одоо бүгдээрээ замдаа явж байна. Тэгээ очиод уулзацгаая. За, та нартай дэлгүүрийнхээ хаягийг зааж өгье. Төв шуудангийн яг чанх урд нь одоо энэ харагдаж байгаа маш гоё өндөр барилга байдаг. EIT Tower гэдэг. Энэ нь манайхаан 6 давхарт барилгатай шүү за. За, манайхаан зогсоол маань болохоор яг энэ хараа чанх хойшоогоо баруун эргээд тэгээ энд байгаа бүр энэ задгай зогсоол ер нь нэлээн тогтоомжтой зогсоол байгаа шүү. За, манайхаан тэгэхээр энэ зогсоол руу машинаа тавиад дэлгүүр рүү орох боломжтой байх нэ. Гарц яг энэ хүнд байгаа. За, ингээд Eco International Tower-ын 6 давхарт Chic Attire дэлгүүр маань байрлаж байна. За, цахилгаан шатаар гараад яг энэ гарах харагдаж шүү манайхаа. Chic Attire гээд дэлгүүр маань байна. За, бүгдээрээ орцгооё. За, энэ балеринанууд гоё юм. Эндээс 36 байгаа юм уу? Аа, энэ харав. Энэ их тас хөөрхий тийм битэлэг офис хувцас. Офис хувцас мувцан дээр. Nice. Хөөрхий юм. За, энэнээс нэгэнд үзчихье. За, энэ гоё өмдийг үзлээ. Офис хувцсан дээр ч бит гол нь аймар их юм тий. Хэвээ хэдэн тийш яасан ч болохоор аймар гоё өмд байна. За, энэ өмдийг авъя. Энд чи хоёрхан ширхэг байгаа лөө. 120 мянга тий. Nice. Одоо супер юм. Энэ гоё. Энэ гэхдээ L гэхээр L ганц үлдсэн үү? Энэ нөгөө манайхаараа хямдарсан загварууд ганц арцмаар үлдсэн байгаа юм байна. Энд чи одоо хямдраад хэд болчихсон байгаа лээ? 45 мянга уу? 90-ээс тий. Материал нь бүр аймар гоё. Сайн нөгөө 7 хоногийн хугацаанд бид нар гоё 50% хямдралаа зарлаад тэгсэн чинь бүр их бараа хов хоосон болсон байна. Гоё хямдарсан загварууд маань. За, энэ өөр бүр аймар гоё зүүнний дреснүүд байгаа заяо. Чинь энэс болохоор надад харах байхгүй тий. Аа, энэ ёстой гоё загвар юм тий. Энэ хар гоё юм. Энэний цагаанаас хэчтэн тарахаар байна уу? За, тий, үзээд өгөөч. Эм хэчтэн яг үлээ. Тар шүү дээ. Энэ Dior-ийнхоос энийг үзье. Энийг хичин үзье. Хараар яахын гоё өнгөлгийг авъя те. За, тэг энэ офис өмднүүд бүр аймар гоё. Энэ улаан өрөнгөөс чинь надад харах байна уу? Би жижигхэн болохоор. Wow, nice. Энэ бас Prada-гийн ослол билүү юм. Аа. За, энэ гоё офис ослыг авнаа. Гоё ажилдаа зориулаад. Dior-ын бүр аймар гоё материал. Ингээл ерөөсөө 200 мянган төгрөг. Материал бол хэзээ ч бөөсөрөхгүй аймар гоё материалтай. Wow, nice. За, энэ гоё хослолыг авнаа. Энэ нь болохоор нөгөө юм зуны хөнгөн спорт туслал. Зун гоё аялал маялалд гарвал гоё юм байна. Hello. Тэгээ энэ гоё цамцыг авна. Энэ материал нь бүр аймар гоё даавн. Одоо офис офис ажилтан хүмүүсүүд аймар тохиромжтой санагдлаа. Тэгээд зун ер нь гоё плаж млажин дээр ч хаяад өмсчих. Nice. Тэгээ хувцснуудаа авчлаа. <laughs> Зөндөө юм авлаа. Гоё офис суслал авлаа. Ер нь оффистээ ихэвчлэн зориулж бас аялалд өмсөх нэг бас авсан юм болов. За, тэгээ гоё влогтой маань хамт байсан баярлалаа. Манай гоё дэлгүүрийг бас зориорой, байнгын үйлчлүүлдэг, хамтарч ажилладаг дэлгүүр маань байгаа. Тэгээ өнөөдөр гоё надтай хамт дэлгүүр хийсэнд баярлалаа. Гэхдээ дэлгүүрээ та хэдтэй нэг ихэд харуулчих идэх үү? За, манай дэлгүүр маань болохоор Chic Attire гээд маш гоё гоёмсог загварлаг хувцастай дэлгүүр байгаа. За, ийшээ болохоор манайх ингээд офис хослууд байдаг. Гоё влогтой оруулчих тий. За, энэ нь болохоор жоох ойртуулчих тий. Маш гоё одоо ийм дааван материалтай. Тэгээд өнгөний хувьд болохоор ийм гурван өнгө байгаа. Хар өнгө нас тэнд өлгөөтэй байгаа. За, ингээд энд бас ийм гоё хар офис хослолууд байгаа. За, энэ Dior-ын хослол түрүүн би бас харуулсан. Энэнээс бас хар болон ийм одоо бейж цагаан өнгөтэй байгаа шүү. За тэгээ шиг ийм хар цамцнууд байна. За, энэ бас нэг юм гоё. Dior-ын одоо ханцуйгүй одоо пиджак гэх юм уу те. За, энэ өмднүүд хараа манайхаан. Энэ юбка ямар гоё юм. Би сая энийг өмсөж үзэх байсан байна. Ийм гоё юбка байна. Тийм үү? Я би ч өөр жижигхэн болохоор энэ өмднүүд бүр ингээ супер хараа, энэ улаан болоо. Материал нь аймар гоё. Би нэг энэ өмдийг нөгөө авч өмсөөд reel хийсэн чинь хүмүүс бүр асуугаад хаанаас ингэж юм манайхаан. Ийм гоё материалтай. Хүмүүчөө за. Тэгээ бүгд одоо тийшлээ. Бүгд энэ жигүүр рүү явцгаая. За, энэ жигүүрт болохоор ийшээгээ ингээд дандаа дээгүүр өмсөх юм топнууд болон энэ зуны энэ гоё бас офис хослол одоо цамц гэх юм уу. За, ийшээ болохоор аймар гоё материалтай артаа. Miu гэдэг одоо яг тренд болж байгаа энэ 2024 оны трендийн ийм подволк байна. За, ийм гоё бас подволкнууд байна. Материалууд угаасаа аймар гоё. Энэ хараа, энэ Prada-гийн энэ бүр аймар супер. Аймар нэг үнэтэй подволк өмссөн юм шиг харагдана. Гэхдээ үнийн хувьд хэд билээ? Аймар боломжийн үнэтэй тийм. Хэд билээ үнэ? Энэ бүр аймар супер заяа. Энэний бас нэг зураг байдаг шүү дээ. Тэгээ өмнө нь авахулжсан байгаа. Ийм юбкатайгаа. Энэ бүр аймар бүр хамгийн гоё хослол. Хар бас байгаа. За, ийшээ болвол за тэгээ ийшээ ийм хөөрхөн дээгүүр өмсөх. За, энийг чинь топ гэх шүү дээ, тэ. За, энэ бас зуны нөгөө түрүүний миний худалдаж авсан ийм гоё спорт хослол байгаа. А, энэ шорттойгоо шүү за. За, ийшээ бүгдээрээ харъя. Ийшээ болохоор ингээд зуны гоё хараа. Ийм плажууд байгаа. Аймар гоё материалтай. Би хоёр төлж идэх материал. Ийм гоё материалтай даавуу. За, ийм гоё ড্рессүүд байгаа. Энэ саяхан хямдралд зарлагдсан тий. Энэ бүр 150 мянгаас 75 мянга болсон. Тэгээ одоо түн удахгүй бас хэд хоногоос дахиад 50% хямрна шүү дээ тий. Үлдсэн хэдэн загвар дээр тэгэхээр та бүхэн маань дэлгүүрээр маань дайраарай. За, энэ бүр аймар хөөрхөн байгаа. Тэр нь бол мадар хамгийн гоё материалтай, хамгийн гоё материалтай, хамгийн эмэгтэйлэг гоё загварууд байдаг шүү. За, энэ хараа супер супер төрсөн өдрийн дресс пресс манайхан хайж байвал бас манайхыг зориорой. За, энэ нэг харж супер. Энэ чи хэдэн 350 450 nice. Prada-гийн хослол тийм. За, ингээд юм гоё silk дреснүүд байгаа. За, энд бас silk-ийн цамц байгаа. За, түрүүний плажнаас ийм хар байна. За, түрүүний бас ийм хар байгаа шүү. За. Тэр ийш хараа ийм гоё одоо коктейл дреснүүд аймар гоё юм шоудахтай өмсч өмсвөл манайхаан шинэ жил бишээ төрсөн өдөр мөрсөн өдөр ч юм тий. Аймар гоё партийн дреснүүд байгаа шүү. За. За, ийш ингээ хар пиджакууд байгаа. За, ийшээ харъя. Энийг хараа. Энийг жоо хортолч. Вау, энэ бүр аймар гоё. Түрүүний тэр үүдэнд үзүүлсний харна гэсэн ингээд цагаан цамцан дээр өмсчүүл аймар гоё харагддаг. Дараагийнх нь энэ улааныг хар даа. Энэ бүр аймар гоё загвар. Ерөөсөн материалын хувьд бүр үнэхээр супер гоё материалтай. За, энэ саарлыг харалч. Харагдах нь уу? За, энэ саарл маань бас үнэхээр супер. Энэ чинь хосоороо 350 мянга. За, бичигдэж байгаа тий. Тэгээ өнөөдөр болохоор би өөртөө юу авсан бэ гэхлээр зөндөө юм авсан. Тэгээд нэмэлтээр манай эгчээс захиас захисан байгаа. Эгчийнхаа захиасыг аваад тэгээ өнөөдрийн миний дэлгүүр хэсэг маань ингээд дууслаа. Влогтой минь хамтдаа байсанд баярлалаа. Тэгээд хамтран ажилладаг дэлгүүрийн манай хувьд болохоор сая нэг 7 хоногийн хугацаанд 50% гоё хямдралыг зарласан. Тэгээд удахгүй бас ээлжид хямдралуудыг зарлах болно. Тэгээ манай дэлгүүрийн пэйж хаягийг дагаарай, энэ доор оруулчихъя. За, тэгээ влогтой минь хамтдаа байсанд баярлалаа. Хамгийн дэгжин, хамгийн гоё загварыг манай дэлгүүрээс. Баярлалаа.